Oh my god, I am so awesome. Hi, vlog. Hi, vlog. Sorry, I'm Sandra.
있어도 좋지만 교환카드 5권 5권째 6권 감사합니다. Одоо пицца хаалцаа явж байна. Хоёр өнгөө сайн нөгөө нэг юм асахгүй. Тэгээд юм асан тэгээд 20 минут дараа гарна гэсэн бид хоёр тэгээд тэр цагаан зургаа дараалцсан. Нинэт тест экстра руу. Ой, баримтаа өг. Оо, зүгээр. Бараа зогссон байна. Бид хоёр. Хамд л болчихвээ. Хамд. Нөгөө пиццад нугасаа шингэрлэгийн пицца жоохон жижигэн штэ. Тэгээд жижигэн болохоор нөгөө санал болохгүй. Тэгээ өөр татвар найдаг хоолын газрын санал оргисон чинь гаднаас аваад оруулахгүй гинэ. Бид хоёр үнхэн юм ихтэй пицца авах гэж боцохгүй юу? Тийм. Үүн бид хоёр амин үсэж ирсэн. Тэсэн чи баатал үсэн чинь чадчихлаа баг. Нар би дэндээ ирээсээ сан. За. Чиз. Уртас сэлгэсэн чинь. Тэ баг танаас шилжүүлсэн цуглаас шилжсэн юм байна гэдэг. Би хичээд байна. Хай гайс. Би их таах бичлэг хийж эхэлж байхдаа ийм ингэж тэнэгдэх надад зориг байгаа биш таа. За энд бид хоёр явж байна. Бид хоёр салах. Цаг ирсэн байна. Цаг ирсэн байна. Нөгөө хойлон нөгөө нэг юуны цэцлийн тэндээс нөгөө нэг салыг эсвэлсэнгүй салаа зам ирэхээр саллаа яаж салдаг гэж. Тийчээд уулсан юролиг дэвшүүлээ. Энэ дахиад үсч юм аа. Үсгэн штэ. Наа үсгүй юм уу? Их чинь өрүүлж үсгэнсэн нөгөө. Нөгөө таа. Үсгэс. Та. Хаа нэг үсгэдэг юм гэж ч одоо. Би сайн. Нөгөө хатад л чинь үсгэж байгаа. За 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 би үсгэж чи. За. Oh my god. За за. За. Ичгэнийг хүндэ нүсчээ. Баяртай. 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 Дараа олцгаая. Баяртай. Дараа олцгаая. Баяртай. За баяртай. Why you turn out so da by your time? Дараа үзий by your time. Why you turn out so da by your time?